Хос Замхаг Smart Apartment. Орчин үеийн ухаалаг шийдэлтэй бүрэн цутгамал 2 блок 128 айлын орон сууц. Танд зориулан 100 тооны байранд ипотекийн зээлээ шийдүүлэн шинэ байранд орох онцгой боломжийг санал болгож байна. Мөн хуучин байраа урьдчилгаанд оролцуулан илүү хялбар нөхцлөөр шинэ орон сууцтай болох боломжтой. Онцлог давуу талууд: 16 давхар хос блок төлөвлөлт, давхартаа ердөө 4 айл, нам гүм тав тухтай орчин, ухаалаг, зай ашиглалт сайтай төлөвлөлт, сургууль, цэцэрлэг, үйлчилгээний төвүүдтэй ойр байршил, ил болон дулаан автомашины зогсоол, хүүхдийн тоглоомын талбай, ногоон байгууламж зэрэг орчин үеийн ухаалаг шийдлийг нэг дор цогцлоосон төсөл юм. Бид та бүхэнд зөвхөн байр худалдах биш, таны ипотекийн зээлийг шийдэхэд бүрэн хамтран ажиллана. Байршил: Гок Гардны баруун хойно, хөдөлмөр халамжийн төвийн ард. Дэлгэрэнгүй мэдээллийг чат болон утсаар аваарай. Хос Замхаг Smart Apartment.